асуух гээд байна. Энэ өнөөдрийн нөгөө мэдээллийн үчир урт нэртэй хуулийн талаар хийнэ гэж хэлсэн ягаад ингэж өөрчлөгч юу? Нэгдүгээр, хоёрдугаар бол уг нь бол энэ урт нэртэй хуулийн хэрэгжилтийн талаар ерөнхий сайдаас бид нар асуулга тавьсан нэрхүү гişүүд. Тэгэхдээ тэр асуулгын хариу одоо хэлцүүлэх юм өгсөн чинь сүүлдээ засгийн газраас мэдээлэл хийлнэ гэдэг энэ гол мөрний урс үүрлэх усан сан бүхий газрын хамгаалалтын бүсгээд энэ хуультай холбоотой. Тэгсэн өнөөдөргийн бүхнийг өөрчилж хийх чинь ямар учиртай вэ? Нөгөө энэ урд талбай дээр хэдэн гэр барьдсан мормалтай улсууд ирдсэн энэтэй холбоотой байна уу? Ягаад ингэж энийг өөрчилж үгүй? За ингээд энэ өнөөдрийн мэдээлэлтэй холбоотой нэг гурван асуулт асууя. Бодит амьдрал дээр бол одоо энэ ахмадууд яг одоо энэ орон сууцтай холбоотой, эрүүл мэндийн нийгмийн даатгалтай холбоотой тийм шимтгэл төлөхгүй. За хүүхдүүд нь одоо сургууль соёл төгссөн оюутны төлбөр авахгүй, төлбөр төлөх шаардлага байхгүй. Ийм улсуудад энэ бэлэн бус хэлбэрээр олох сая төгрөгийнх нь асуудлыг бэлэн мөнгөөр олох энэ ажлыг одоо яаралтай нэг бодлого болгоо гаргахгүй бол энэ ер нь зүгээр нэг аймагт нэг суманд биш улс орон даяар хаан ч гэсэн энэ асуудлыг бол тавьж байгаа байхаа энийг нэг тодорхой хариулт өгөөч. За энэ орон сууцны асуудлыг бол зөвхөн Улаанбаатар хотод энэ ажилч нь хэрэгжээд байгаа. Хөдөө орон нутагт ялангуяа одоо төв суурин сум аймгийн төвүүдэд одоо 4 6 8 айлын орон сууц ч гэдэг юм уу эсвэл одоо ховын хашаа байшин авах энэ одоо шаардлагатай байгаа ийм улсуудад санхүүжүүлэх энэ асуудал шийдэгдэж байна уу? Энэ талаар нэг тодорхой хэлээч. Тэгэхээр 3 дугаарт нэг асуух юм бол ерөөсөө энэ нэг нийгмийн халамжийн чиглэлээр одоо төрөөс барьж байгаа бодлого энэ авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ чинь бодит амьдрал дээр бол сай үр дүнгээ өгөхгүй байгаа нь ингээ харагдаад байна юм аа. Тав баримтаас үзэхээр 95 онд бол анх 7 тэрбум төгрөг, 10 жилийн дараа энэ 2005 онд 23 тэрбум төгрөг, дахиад 5 жилийн дараа энэ 10 онд 378 тэрбум төгрөг, одоо энэ жил чинь нийтдээ 900 гаруй тэрбум төгрөг болов гэж санаад байна. Ийм хэмжээний юм л одоо ингээд халамжийн шугамар ингээд дараагаад байдаг. А гэтэл бол бодит амьдрал дээр нөгөө ажилгүйд л буурдгуу, ядуурлаас гардгуу. Ийм л одоо ерөнхий зураг бол байгаад байна. Тэгээ энэ талаар ер нь одоо нийгмийн хамгаалал хөдөлмөрийн ямар одоо бодлого чиглэл байна. За өөр нэг эргэж байгаа юм бол энэ оюутнууд их эцгээсээ хол одоо Улаанбаатар хотод ирээд энэ суралцж байгаа оюутнууд одоо энэ нэг төлбөртэй хэдэн төгрөг авахгүй ёстой тал талаас нь шахах юм. Энэ хөрөн энэ нэг 500 сая төгрөг нь олдохгүй юм. За, за нэгдүгээр асуултанд хариулъя. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн 5 өдрийн энэ хилцүүлгийн явцад засгийн газрын цагаар одоо хоцсож хол яр ойрын үед яралтай хилцэжтэй асуудал бол энэ өнөөдрийн хилцэж байгаа асуудлыг байна гэсэн маш олон гишүүдээс асуулт ирсэн гэж байна. Хоёрдугаар өнөөдрийн өглөө баталсан өнөөдрийн чуулганы хэлцэх асуудлууд дотор энэ асуудал орсон байна лээ. Тэгээд энэ асуудлууд хэлцэгдэж байна. Өөр ямар нэгэн одоо энэ асуудлыг өөрчлөх хүчин зүйл байхгүй байх гэж бодож байгаа. А нөгөө талаас ерөнхий сайд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурал зарлагдсан учраас хурлын дарга үндэсний аюулгүй байдлын ерөнхий сайд нар энэ хурал сууж байгаа учраас энэ одоо мэдээллийг сонсож энэ асуудлыг хэлцээ гэж хэлцэж байна гэж ингэж ойлгож байна. А нөгөө бусад асуудлууд бол цаашдаа хэлцүүлэх асуудлын төлөвөнд орцсон дараагийн ээлжинд ороод хэлцэгдэл явах хаа гэж. За хөдөлмөрийн хамгааллын анас эхлэе. Танай дээр гурван асуудал. Дараа нь орон сууцтай холбоотой асуудлаар хөрлөө хатар сайд ойлгох уу? За. За би гурван асуултанд хариулъя. А Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Батэрдэн гишүүнэ. Би таны асуултанд хариулах гэж байна. За би тодорхой хариулъя. Тэгэхээр ер нь бол нийгмийн хамгааллын бодлогын асуудлыг нийгмийн халамжийн бодлоготой шууд утгаар нь холиод тэгээд энэ эх орны хишиг сангаас тарааж байгаа улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрт байгаа энэ одоо өргөн хүрээтэй мөнгөний хуваарлтын бодлого маань нийгмийн халамжийн бодлогодо тусгалаа олохгүй байгаа ба энэнтэй би санал ихтэй байна аа.
Ийм учраас засгийн газраас халамжийн үйлийн шинжилгээг яаралтай батлуулж өгөхөөр улсын их хурлд өргөн барьсан байгаа. Энэ нь юу юм бэ гэхээр үнэхээр асаргаа шаардсан өөр амьдралаа авч явж чадах чадвар байхгүй хэвтрийн өвчтэй хөгжлийн бэрхшээлтэй бүтэн өнчөн энэ одоо хагас үсрэлгийн байдал байгаа энэ хүмүүс өрүүлсэн одоо бодлого болоод нэг төргүн яаралтайгаар хэрэгжүүлж эхлэх юм шаардлага байгаа маа. Тийм учраас их хурлын гишүүдийг үнэхээр халамжийн үр дүнтэй бодлого гаргахын төлөө ганцхан нийгмийн хамгааллын ерөнхий зардлын хүрээнд бодлого өргөж арьсан хуулийн төслийг маань яаралтай хэлэлцэж өгнө. Энэ нь Батэрдэн гишүүн хамтран ажиллана байхаа гэж би найдаж байна. За, ахмад насны түүнд үзүүлэх халамж үйлчлэгийн тухай хууль 1997 онд гарсан. За, энэ хуулиар бол 55 настай эмэгтэй 60 настай эрэгтэй хүн ер нь бол тэтгэврийн насанд тооцогддог. Тэгэхээр энэ хүмүүсд өнөөдөр тодорхой хэмжээгээр хөрөнгийн их үүсвэрээр одоо шууд 1 сая төгрөг олгогдно гэж ингэ тооцох юм бол 76574 хүн байгаа юм. Эрэгтэй одоо 60 настай эрэгтэй 50 настай эмэгтэй энэ одоо 76574 хүнд нийтдээ 1 сая төгрөг өгөх юм бол 76.5 тэрбум төгрөний их үүсвэр шаардлагатай байгаа. Тэгэхээр засгийн газар дээр энэ одоо их үүсвэрийн асуудал 1 сая төгрөгийг одоо тэтгэрт гарсан ахмадуудтай олох талын асуудлыг бол ерөнхийдөө шийдвэрлэхээс худлаж үзэж байгаа. За, 60-аас дээш насны 51,000 хүн байна. 51,000 хүнд 1 сая төгрөг олгоно гэвэл 51 тэрбум төгрөг шаардлагатай байгаа. 70-аас дээш насны 66,000 хүн байгаа. За, 66,000 хүнд нийтдээ одоо 66.5 тэрбум төгрөг одоо шаардлагатай. Тэгэхээр үндсэндээ энэ улсрийн намуудын мөрийн хөтөлбөрч тэр засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрч тэр энэ ахмадуудтай бэлэн мөнгийг шууд олгож чаа гэх юм бол дээр зурдсан мөнгөний их үүсвэрийг тооцож одоо их хурлаар шийдвэр гаргахад одоо бүрэн одоо хэрэгжүүлэх боломжтой гэсэн юм одоо юутай байна. За, нөгөө талаас яагаад оюутнуудын энэ төлбөрийн асуудлыг шийдэх вэ гэдэг асуудал дээр отгон баяр сайд хариулах ба хамгийн гол нь оюутнууд маань хөдөлмөр халамж үйлчлэгийн орон нутгийн дах хилцүүд дээр бүртгэлжүүлэх иргэний бүртгэл мэдээлэлээ нэгтгэж авах нэгтлэх асуудал дээр иргэний хариуцлага бас жоохон алдаад байгаа маа. Шууд хэлэхэд инхгүй болохлоо шууд өнөөдөр энэ сурч байгаа оюутнуудын төвшөнд би их сургуулийн оюутан гэхдээ мөнгөө заавал авах ёстой гэж тулгсан бичиг оримтаар бол мөнгө олгоход одоо хариуцлага одоо мөнгөний эрх хүргийн хариуцлага бас нэлээд хүндэрнэ. Тийм учраас энэ бүртгэлийн асуудал дээр яаравчлалтай оюутнууд маань энэ одоо бүртгэлээ иргэнийхээ бүртгэл мэдээллийг нэгтгэж өгөх шаардлага бол гарчаад байгаа. Энэ дээр оюутнуудтайгаа бас хөдөлмөрийн халамж үйлчлэгийн газраар дамжуулж бид нар ажиллаж байна гэж хэлэх гэж байна. За, баярлалаа. За, орон сууц өрөл батар сайд ярилна. За, өрөл батар сайд. За, хүний хөвчл сангаас хөв ишгийг хүртэхдээ ямар хэлбрээр хүртэх талаар одоо санал асуулгыг Монгол Улсын нийт иргэдийн 86% орчим хувийг нь хамруулад явуулсан. Ингэхэд 800 орчим мянган иргэд бол хишиг хөвд оногдох мөнгөө орон сууцны одоо зээлийн хэлбрээр авах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн юм аа. Ингээд засгийн газрын зүгээс шатар сайдаар ахлуулсан орон сууцны комисс гараад ажиллаж байгаа. За, энэ эх 7 хоногийн 3 дахь өдөр засгийн газрын хуулдаан дээр бол энэ орон сууцны санхүүжилтийн талаар санал орхоор бэлдэж байгаа. Ингээдтэй иргэдтэй бас энэ данс нээж тэрүүний төвгээрээ дамжуулж энэ орон сууцны нэг өөрчлөлтөд төлбөртэй холбоотой төлбөрүүдийг нь хийх юм сануудыг бол одоохондоо гаргаад явж байна. Эцсийн шийдвэр бол энэ 3 дахь өдөр засгийн газрын хуулдаанаар орж хэлбэрлэгдсэний дараа гарах юм а. За, инхээрээ Монгол улсын нийт нутаг дэвсгэр дээр энэ орон сууцжуулах хөтөлбөрийг бол хэрэгжүүлж эхэлнэ. Улаанбаатараас гадна дараагийн хамгийн гол ээлж нь бол аймгийн төвүүд дээр онцгойлон анхаарч явна. Тухайн аймгийн аймагт амьдарч байгаа иргэд бол мөн тэр иргэд бол орон сууц авах хүсэлтэй иргэд өөрийнхөө нэр дээр бас энэ орон сууцны данс нэгдээд явах юм боломж бол бүрдэн. Тэгэхээр энэ эцсийн яг тодорхой шийдэл бол дараагийн засгийн эх 7 хоногийн 3 дахь өдрийн засгийн газрын хуралдаан дээрээс гарна. За, цаавар л урлаад байна. За, сайдаар чиг шүү. Асуулт асуу. За, урлаад